Хай манайхаан. За. Өнөөдөр миний хийх бичлэг болохоор за чемоданы тухай. За, ихэнх хүмүүс чемоданы бүх юмыг мэднэ. Харин зарим нь чемоданы бүр юу ч мэддэггүй хүмүүс байдаг. Зарим нь хагасыг мэднэ, зарим нь хагасыг мэдэхгүй. Юу ч мэдэхгүй. За, би өнөөдөр чемоданы тухай ярина. Энэ бол миний чемодан. За, бүх чемоданы, ер нь бол зарим чемоданы хэсгүүдээр ийм юм байдаг. За, энэ талд нь ямар ч код. За, би өөр уснууд хэрэгтэй. За, энд нь ямар ч код. Энэ бол ингээд доошлуулна. Энд нь харин нөгөө юу бас цойж байна. За, яг яаж хийх юм бэ гэвэл за энэнийхээ кодыг эхлээ хийнэ. За, ер нь миний надтай ойр дотны хүмүүс нэг байхгүй юм шиг гайгүй дээ. За, ингээд код нь адил хийнэ. Тэнгүүт нь энэ чинь бүхэлдээ доошлно. За, нэгийг ийшлүүллээ. Нэгийг за ингээд нөгөөдөхийг нь за нэг нь доошлууллаа. Хийлээ. За, ийм болно. Тэгээд ингээд авч болохгүй. Чи явуулж болно л доо, гэхдээ авч болохгүй. Гэхдээ бүр бүтэн онгоч юм уу? За, ийм юм байна. За, ингээд энэ доошлонгуут бүгдээр ингээд автаг. Ингээд доошлонгуут энийг ингээд доошлонгуут бүгдээр автаг. Ингээд татаад авчиж болно. Тэгээд нөгөө юмаа ямар нэгэн хэрэгтэй өөрийнхөө юмыг хийсэн бол заавал код ингээд буруу болгож тавиад тэгээс тавих хэрэгтэй. За, яг ийм чигээр нэг удаан байлгаж болохгүй байгаа. Та ядаа онгойлгох хэрэг байдаг. Тийм учраас тэгж удаан байж болохгүй. За, зарим чемодан дээр болоод зарим дээр нь болохгүй байж магадгүй. Би тэр юмыг бас сайн бол мэдэхгүй байна. Oh my god. За, тэгээд кодоо бас бүр хамгийн чухал нь код мартаж болохгүй. Ямар ч код хийж болно. 3 орондоо код л ямар ч хийж болдог юм билээ. Яасан хөлх юм ирэвэ. За, ямар ч гол юм нь код болох. Кодоо мартаж болохгүй. За, би ингээд бүгд ингээд онгойлгох гээд юм авах гээд кодоо хийлээ. За, ингээд кодоо хийчлээ. За, одоо энийг нь доошлуулад за сайн доошлуулж ил автагдсан юм байлээ. За, тэгээд ингэж онгойлгоол. За, иймэрхэндүү л зориулттай юм байна. Хай, намайг Пиноккио гэдэг. За, ямар тач энэ удаагийн бичлэгээр бол чемоданы тухай юм байлаа. За, би өөрөө ямар нэгэн шинэ юм эсвэл хүмүүсийн хаяад мэддэггүй зүйлүүдийг ер нь бол хийх болох байхад ер нь бол би нэг юм хийхгүй байж магадгүй. За, та нарт инээдмийн бичлэг нь нэг сайн гоё байх уу? Эсвэл нөгөө нэг өөрсдийнхөө мэддэггүй зүйлийг нь хэлгээд эсвэл гэртээ өөрсдөө хийж болохгүй мөртлөө хийж болох мөртлөө ээж аав зөвшөөрдөггүй. Тийм хүүхдүүд надаар хэлгээд за би тэгээ тэрийг нь бичлэгээр хийнэ. Окей. За, өнөөдрийнх дээр бол чемоданы тухай. Дараагийнх дээр ямар тухай бичихээ би өөрөө бодох болно. Bye.